Чохлын шалгаар шуурхай урд нь өрөөтэй оргиц мэдээлэл хөтлөлтөө хийж байна. Яагаад болоод файл үхэн? Миний функцоо төвлөрүүлэх ажлыг бол хийчих. Орчны нэвтаймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд өгөхөд бол хөрч байна гэдэг. Орой минь үзэгчдээ чухлыг шударгаар шуурхай үргэн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу? Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар жил бүрийн 5 болон 10 дугаар сарын 2-р 7 хоногийн бием гарагт бүх нийтээр мод тарих өдөр болгон зарласан. Энэ жилийн хувьд энэ өдөр 10 дугаар сарын 13-ны өдөр тохиож байгаа юм. Манай аймгийн хувьд энэ өдрийн хүрээнд 5 хэсэг газарт мод тарихаар төлөвлөжээ. Бүх нийтээр мод тарих намрын ажлыг зохион байгуулахаар аймгийн засаг даргын 2018 оны А-дороо 269-р захирамжаар холбогдох албаныхан ажиллаж байна. Бэлтгэл ажлыг 10 дугаар сарын 2-ны өдрөөс эхлэн хангаж төлөвлөгөөг гаргажээ. За тодорхойлбол 10 дугаар сарын 12-ны өдөр амрын талбайд мод бут, сөөг, тарц, суулгах зэрэг үзэсгэлэн худалдааг зохион байгуулж, за 10 дугаар сарын 13-ны өдөр модоо суулгана. За ингэхдээ Сархиа уулын баруун сала, Баян өндөр уулын ингэр, Хүрэн булгийн ам, Чимээгүй хотын урд хэсэг, зүүн гурван замын уулзар хүртэлх за нийт 5 хэсэгт 3900 мод тарих юм аа. Баян өндөр уулын Сархиа уулын баруун саланд бол төрийн байгууллагууд болон сургууль цэцэрлэгүүд мод тарихаар төлөвлөж байгаа. За нэг сургууль цэцэрлэг төрийн байгууллагууд 3-4 ширхэг мод тарихаар талбайн хуваалтыг бол хийсэн байгаа. За мөн Баян өндөр уулын ингэрт мод тарих ажлыг бол байгаль орчны менежментийн төлөвлөгөө батлуулдаг 14 байгууллага аж ахуйн нэгж байгууллага мод тарихаар 13-ны өдрөөс төлөвлөгдсөн байгаа. За тэгээ Хүрэн булгийн ам, Чимээгүй хотын орчим, Гүүн өрөн замын уулзвэрийн орчимд мод тарих ажлыг бол цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламж, Сум дундын банк, тэгээд өндөр тэнцгэсэн байгууллагууд хамтарч мод тарих ажлыг зохион байгуулахаар бэлтгэл ажлуудыг хангаж байгаа. Бүх нийтээр мод тарих арга хэмжээнд байгууллага тус бүр 3-4 ширхэг мод тарихаар талбан хуваарлалтыг хийсэн гинэ. Тухайлбал Баян өндөр уулын ингэрт байгаль орчны менежментийн төлөвлөгөөг батлуулдаг 14 байгууллага аж ахуй нэгж мод тарина. За харин Сархиа уулын баруун салаанд сургууль цэцэрлэгийн төрийн байгууллагууд за босод хэсгүүдэд аймгийн цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламж орон нутгийн өмчит газраас хариуцсан ажиллах гинэ. За мөн хороолол за энэ гордын зарим багуудын нутгийн төсвөрүүд төр хар шорооны нөөц байхгүй газрууд бол нэмэлтээр хар шороо буулгацсан байгаа. Иргэд аж ахуй нэгжүүд хашаанда болон аж ахуй нэгжүүдийн гадна талбайд мод тарих шаардлагатай бол тэр хар шорооны нөөцөөс аваад мод тарих боломжтой. Тарьц суулгасан үзэсгэлэн худалдаа бол энэ 4-р өдрөөс бүтэн сайныг болтол 4 өдөр бол гарна. Тэндээс бол тарьц суулгасан авч болно. За мөн манай ангитэрэс манай мод төрчлийн газар дээрээс шаардлагатай зарцуулгыг бас авч болно. За нэгдүгээр талаар 100 зөвлөгөө гэж оролцдог. За дараагийн ажил нь болохоор тухайн тэр мод тарих газарт тэмдэглэгийг нь хийж өгдөг. За дараагаас нь уцуслахаа явдаг. Уцуслагыг нь хийж өгж. За одоо цэнэг уцуслагыг нь бол сайн хийж өгдөг. За хөрс болон бордоо гэж ярьдаг шүү дээ. Манай хараа одоо өтөг эсний багцсан бол бордоог бэлдэж тухайн мод тарих газар нь бол хажуудын байг байжгаа хийж өгдөг байгаа. Манай аймгийн тухайд ихэвчлэн байгаль газар зүйн онцлогоос шалтгаалan шинс хот доторх төв сум хоорондын зам дагуу улаас гоёлын зориултаар нарс хуш төв зам дагуу хашлах хийх зориултаар хайлаас шар хойс зэрэг моднуудыг голчлон тарьдаг юм а. Өвөлжлөлтийн бэлтгэлийн нэг хэсэг нь гэр хорооллын айл өрхүүдийн төлөөдүүлж нөөцийн бэлэн байдал үн ханшийг тогтвортой байх явдал байдаг. Тэгвэл Баян өндөр сумаас санаачлан айл өрхүүд өөрсдийн боломжинд тааруулан ачах нөхцлөөр хангагдсан шинэ модны захыг хувийн хөвжлөлтэй хамтран ажиллаулахар болжээ. Тодорхойлбол Баян тоолын хэсэг дээр орхон нэг төлөөний зах шинээр нэгдэх гинэ.
тус захын мод нүүрс шахмал түлш худалдаалахаас гадна өөрсдөө шахмал түлш боловсруулах технологи судалж буй юм а. За одоогоор Булган аймагт үйлдвэрлэгдэж байгаа шахмал түлшийг туршилтаар авчирч худалдаалж байна. За мөн модны нөөцийг сайтар бэлтгэж байгаа юм а. Инженер түлэтгүүлчний худалдааг бүх төрлөөр явуулах боломжтой болно. Жишээ нь шууд агаар, өхөр тэрэг, морин тэрэгээр иргэдийн хэрэглээ санхүүгийн боломжинд тохируулан зах зээлийн үнээс доогуур хэмд зарж борлуулахар за одоогийн байдлаар 380 гаруй метр куб мод бэлтгэхэд байна. Баян өндөр сумын хувьд бол модны өсөлтөд нь бас дэмжлэг үзүүлж байгаа юм. Ямар дэмжлэг үхлээр нөөцийн мод бэлтгэхэд нь бид нар нөөцийнхөө өвс тэжээлийг бэлтгэдэг. Яг энэ зарчмаараа мөнгө төлөвлөлт тавьж өгье. Тэгээ Булган аймгийн нөхөрлүүдэд тэр тендерт нь оролцоод модоо бэлтгэх, манад нийлүүлэгч чиглэлээр мөнгө нь олгоё. Харин модны захаар дамжуулуулж иргэдэд зарагдсан мөнгө нь буцаагаад тэр төрийн санд манай Баяндар сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөд хөрөнгөлтөн гэсэн үг. Үндсэндээ 10 сая төгрөг одоо сая ухралаараа бид нар 13 сая төгрөг тусгасан. 13 сая төгрөгийг нэг бордор модыг 200 мянган төгрөгөөр чиглэв юм уу? 225 мянган төгрөгөөр тооцох юм бол бид нэг 60 бордор мод байгаа. 60 бордор модныг бол модыг бэлтгэхэд бид нэг дэмжлэг үзүүлээ. Буцаага 60 бордор модоо зарахлаар буцаага манай Баяндар сумд ямар ч алдагдал байхгүй, төр алдагдал байхгүй байдлаар ийм нөөц модыг бэлтгэлийг бүрэн дүүрэн хангахад онцгой анхаарч байгаа. Хоёрдугаар модны хомсдлыг бий болохгүй үднээс Булган аймгийн зэрэгдээ сумдууд ой нөхөрлөөтэй хамтын ажиллагаа гэрээ байгуулж энэ гүрээнд ажиллаж байгаа. Тэгэхээр Орхон аймгийн хүрээнд болоод үнийн хөөргөдлийг гаргахгүй тогтвортой барья. Хоёрдугаар модыг тасалдуулахгүй хэмжээгээр барья. Мод төлөвлөлийнхээс үүд бид нэр байгаль ээлтэй бүтээгдэхүүнийг нийлүүлэхдээ намцгаа анхаарч байна. За гэр хорооллын айл өрхүүдийн төлөвийн хэрэгцээ шаардлага нэмэгдэхийн хэрээр зохиомл үнийн хөөргөдөл үүсдэгэ. Тиймээс жижиглэнгээр төлөвийн нүрс худалдан борлуулдаг иргэдэд үн төлбөргүйгээр талбай түрээслүүлэх, за талбай гаргаж өгч дэмжин за нэгдсэн бодлогыг барьж хэрэгжүүлэх юм а. Мөнгөдө бэлтгэж байна. Иргэдэд бол анхааруулхад энэ модны зах бол 1 метр куб модыг 50 мянгаас хэтрүүлэхгүй. А өхөр дэргэд 1 метр куб бордог бол 50 мянган төгрөг байна гэсэн үг. А өхөр дэргэндээ 2 метр куб бордог нь 100 мянган төгрөг байна гэдгийг анхаарах хэрэгтэй. Мэдээж шууд алсан одоо бөөний үнээр нь зарж борлуулах боломжийг бүрдүүлнэ. Хоёрдугаарт яг энэ зах дээр жижиглэнгийн худалдаа энэ модны худалдаа хийх иргэдэд газар нь бол нээлттэй. Ямар нэгэн төрөөс мөнгөгөөр энд одоо жижиглэнгийн худалдаа үйлчилгээ хийх юм бол контейнер авч ирээ тавих боломжтой бол байгаа. Газраар нь бол бид нар хангая. Та нараас бол ямар ч төрөөс мөнгө төлөхгүй. Тог цахилгаан ашиглаж байгаа бол тэрнийхээ ашиглалтын зардлаа болоо төлөөд яв. Хог юмнууд гаргаж байгаа бол тэр хот хогч болоод хогныхаа мөнгийг төлөөд явах. Энэ чиглэлээр нь үйл ажиллагаа явуулахад бид нар дэмжлэг үзүүлнэ. За Баяндар сумд үндсэн 4 модны зах үйл ажиллагаа явуулж байна. Гэвч төлөвийн үн ханшийг зохиомлоор өсгөх нь тасрахгүй байгаа тул ийхүү модны захыг нэмж ажиллаж байна. За эргэн та портер модыг 200-аас 230, за 250 мянган төгрөгөөр буюу 1 метр куб модыг 50 мянган төгрөгнөөс дээш үнээр худалдан авахгүй байх, үнийн хөөргөдлийг дэмжихгүй байхыг анхааруулж байна. Манай телевизийн иргэдийн эндэр шууд нэвтрүүлэгт бусын онцлогоо эмчилгээний төвийн зарим нарийн мэрэгжлийн эмчнэр амралттай байх үед орлох эмч байдаггүй. Зарим эмч үзэх өнгөө зүгээр сууж байхад тухайн өдрийн цаг дууссан гэд цаг өгөхгүй байна гэсэн санал гомдлоод ирсэн. Үүний дагуу дараах мэдээллийг бэлтгэлээ. Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв нь 7 алб 13 стационарын дасаг, 11 параклиникийн дасаг, 470 гаруй эмч ажиллагчтайгаар үйл ажиллагаа явуулдаг. Энэ байгууллага хэдий хүчин чадлаа нэмэгдүүлж, иргэдэд чирэгдэл учруулахгүй байхаар хичээн ажиллаж байгаа ч, нарийн мэрэгжлийн эмч нарыг амарсан үед орлох хүн байдаггүй нь иргэдэд хүндрэлтэй байдаг юм байна. Тодруулбал манай телевизэд иргэдээс ахмадын болон мэдрэл, чих хамар хоолойн эмч нар амралтаа авсан гэд орлох хүн байхгүй байна. Зарим нэг эмч нар өвчтөн хүлээж авахгүй, цаг дуус гэсэн тайлбар өгч байна гэсэн санал гомдлоод ирсэн. Энэ талаар тус эмнэлгийн дасгийн эрхлэгч дараах тайлбарыг өглөө. Нарийн мэрэгжлийн эмч дутагдaltaа байгаа энэ үед бол яг одоогийн байдлаар амралтаар бол нэг эмчил байгаа. Нэг үнэтэй. Ер нь бол нарийн мэрэгжлийн эмч маань одоо нэг байхад бол амарсан хойно тэр үнийг оролж үзэх хүн гэдэг бол бас хэцүү. Тэ мэ яг тэр үний одоо мэрэгчлэр жишээ нь хэмэр олоо эмч хэмэр олоо үзсэн хөөс одоо би жишээ нь хэмэр олоо үзээс удаж болохгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бол амралттай хугацаанд бид нэр бас хууч ажиллаж исэн эмчигээ бас энэ ч аргадуулсан цагаарч байт юм уу тэгж ажилуулж барьж чихмэр олоо дээр ингэж явж исэн. А мэдрэлийг болохоор зэрэг манай сэтгцэн эмч бас орлоод үзэх тохиолдол байдаг. Ер нь яралтай хүмүүсээ үздэг тийм нэг би
Тэгэхдээ ер нь болвол яг одоогийн байдлаар нарийн мэрэгжлийн эмчлэр бол нэг нэг эмчил ажиллаж байгаа. Тэгэхээр амарсан буюу өвчтэй чөлөөтэй байгаа үед бол аль болох боломжоор бид төр зөвхүүлээд үзлэгийг бас үсэн зөвлөлтөд оголдуулахгүй талаас нь явуулж байгаа. Одоо ингээд ажлын цаг дуусах байхад хүрээд ирэхлээр юм чинь ингээд үүсэхгүй үүднэн дээр нэг ч хүмүүс өөрөө зүгээр сууж яддаг. Тэгээ үзүүлэхээр цаг авах гэдэг цаг авах гэхээр тухайн өдрийн цаг дуулсан гэдэг цаг өгч боломжтой тайлбар өгдөг гэсэн юм. Одоо хүмүүс бас тийм гомдол гаргадаг л да. Заавал яга цаг тараад тийм цаггүй зүгээр очролоод үзүүлчих болдог юм уу? Бид нар урд нь тэгж очролж үзүүлэх арга дээр бас ажиллаж ийсэн тийм ээ. Аа тэгээд дараа нь бас цаасаар цаг тараад бол одоо бол цахим гэдэг хэлбэр шилжээд улам боловсруулангуул болчлоо гэх хэлбэр л дээ. Аа энэ шугамаараа иргэдэд цагийг яг тухайн тохио өдөртн цагийн тараагаад үзүүлэх журмаар зохицуулт хийж байгаа. Аа үнэхээр хөнгүү байгаа тохиолдол дээр бол яг хуу нэмэлтээр цаг оруулаад үзүүлэх юм боломж бий. Тус имлэгийн дарга Бацөөх бүсийн онцлогоо имжилгээний төвд хэвтүүлэн имчлэг 200 ор жилдээ 40-50 мянган хүн хүлэн авах зорилттойж одоогийн байдлаар орны тоог 434 болгон нэмж жилдээ 160 гаруй мянган хүнд үйлчилдэг ачаалл ихтэй ажилдаг. Гэтэл энэ нь 100 гаруй мянган хүн амтай манай аймгаас гадна Хөвсгөл, Сэлэнг, Булган зэрэг аймагуудаас өвчтөн ирж имчилүүлдэг учраас имлэгийн хувьд хүрэлцээ муу байгаа гэсэн тайлбарыг өгсөн юм. Цаашдаа ахиад хэн нэгэн имж амралтаа авахд иргэдэд хэн үйлчлэх вэ? Энэ асуудал бүсийн онцлогоо имжилгээний төвд тулгамдсан асуудал хിവэр үлдэж байна. Босоо хөх Монгол төрийн бас байгууллагын Эрдэнэ хотдох салбар зөвлөлийн гишүүд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асардаг олон хүүхэдтэй өрх толгойлсон ээжид туслахаар сэтгэлийн дуудлага хандвийн тоглолтыг зохион байгуулахар болжээ. Энэ сарын 23-ны өдөр сэтгэлийн дуудлага нэртэй хандвийн тоглолтыг зохион байгуулах гэж байна. Учир нь Аршанд багт айлын хашаанд гэр хөдлөн амьдардаг олон хүүхэдтэй аав нь архины хамааралтай болоод орхиод явсан хүнд өвчтэй зээ охиноо хараад гэртээ суудаг нэгэн өрх толгойлсон ээжид туслахаар босоо хөх Монгол төрийн бас байгууллагаас сайн үйлсийн аян санаачлан зохион байгуулж байгаа бол дэмжигчээр Төгөл Групп, Эрдэнэ Пожеро Клуб, NB Телевиз, Мэдээллийн Бирж Телевиз зэрэг байгууллагууд оролцож байгаа юм байна. Энэ гэр бүлийг нэг гэр бүлийг хамтаар нэг гэртээ болгочих өнөр жаргалд үгээ нэг онцлогоогийн тогтоолгоно гэмчилгээд онцлогоогийн хэлэхэд эрүүл сар болгон болгочих талаас нь ажиллаж байгаа. Ингээ медиа бас тэмдэглэлтэй хамтраа ажилласны өрөөнд онш маань гарсан өнөр жаргал дүү маань бол сольдоо өвчин эцсийн шатандаа ороод бүх ясна гадсан зүрх өөрчлөлттэй, элэг өөрчлөлттэй, нуруундаа гурван хогролттой гэсэн юм онш тогтоогдсон байгаа. Тэгээ Улаанбаатар хот руу нарийн мэрэгчлийн эмчил өмнөдөө хастацанд бүх зургнуудыг нь явуулаад Монголд хагалгаа хийх боломжгүй хагалгаа даахгүй гэсэн юм хариу ирсэн. Өнөрөө мань одоо 3 нас 6 сартай. Тэгээд одоо эмчилгээ оншоор л суйлтаа өвчин 3-р шатандаа хүрсэн гэж байгаа. Тэгээд одоо тэгээд Д витаминий дутагдал цусанд нь ер нь бүр бага хэмжээний байхгүй шаху. Өчигдрийн байдлаар хамгийн сүүлд мэдрэлийн гэмтлийн эмчд очиж үзүүлсэн. Тэгэхээр үзчихэд яг хөө их чимчлэгдэх бүрэн боломжтой л гэсэн л тийм. Гэхдээ бас эцсийн арав болоогүй уушигны томограф ахуулах шаардлагатай. За мөн амар төвшин ихч сүүлийн 2 сарын түрээсийн мөнгөө төлж чадаагүйгээс гэрээсээ хөөгдөх дээрээ тулчхад байна гэж байсан юм. Харин босоо хөх Монгол төрийн бас байгууллагын залуус Аршанд багийн засаг даргад амар төвшин ихчэд гэр олгож өгөх хүсэлт тавьсан боловч энэ жилдээ айлуудад тарах гэр дууссан болохоор гэр өгөх боломжгүйгээд өнгөрсөн 9 сараас эхлэн хүнсний талаанд хамруулж өгчээ. Түүнчлэн хэд хоногийн өмнө аймгийн засаг дарга Батлуутад альбом бичиг хургуулсан боловч одоогоор хариу өгөөгүй байгаа гэлээ. Тухайн аймгийн одоо залуучуудын холбоо Орхон аймгийн орлог соёлын хүмүүстэй тэр бүгд одоо ерөнхийдөө Эрдэнтийн арга дэргэдрийн ерөнхийдөө бүгд дэмжиж одоо энэ тоглолт хийж байгаа. Бид нартай маш олон байгууллагуудаас хамтарч ажиллаж байна. Тэр байгууллагуудаас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгэд Эрдэнтийн арга дэргэдэг энэ 10 сарын 23-нд энэ тоглолтын дээр бүгдээрээ ирээсэ гэж уриалж байна бас. Манайхаас тусвалж байгаа юм гэдэх юм бол 23 тоглолт хийх гэж байгаа, тоглолт хийх гэж байгаа. Тэр тоглолтын дээрээс плетийн борлуулалтыг ерөнхийдөө хариуцж байгаа, плети хэвлэлийг хариуцж байгаа. Тэмэрхүү үйл ажиллагаанд оролцож байгаа. Тэгээд залуучуудын мэдээж урайлан дуудая. Эрдэнэтийн залуучууд юм хийж чаддсан юм байна. Ингээд юм байна, тэгдэг юм байна гэдгийг л залуучуудтай маань эрд дутчих сайхан залуучууд яач шүү дээ. Тэм учраас тэрэн дээр дэмжээч. Иймэрхүү одоо энэ бага насны энэ хүүхдүүд ингээд 3 настай, 3 сар, 3 нас 6 настай, саргаан сартаа хүүхд чинь өдөө ингээд баг үлгийт хүүхд чиг, ойч өрөөг хүүхд чиг юм хөглийн бэрхшээлтэй болцоод нөгөө
Мөн босоо хөх Монгол төрийн бас байгууллагын хамт олон энэ гэр бүлийг өөрийн гэсэн гэр орондоо болгосны дараагаар өнөр жаргал охиныг эрүүл саруул болгохын төлөө олон олон ажлыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Үзэгч та бүхэн энэхүү сайн үйлсийн аянд нэгтгэхийг хүсвэл тус ажлыг зохион байгуулж буй байгууллагуудтай холбогдох эсвэл Хаан банкны 5595037264, Төрийн банкны 2110002064 гэсэн дансанд хандив өргөх боломжтой юм. Чухлыг шударгаар шуурга үргэн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлж байна. Мэдээний төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цаг агаарын хөтөлбөрийг хүргэе.